Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хөрөлцгөө урилгаараа бүгд найрамдах Словен улсын ерөнхийлөгч Наташа Мусар энэ сарын 20-ос 21-ний өдрүүдэд төрийн альчил хийж байна. Хоёр улсын төрийн тэргүүн албан ёсны хилцээний үр дүнгийн талаар хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөлөлд мэдээлэл өглөө. Монгол Словен хоорондоо дипломат харилцаа тогтоосны 30 жилийн өмнө хүрээнд болж байгаа төрийн анхны альчлал харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэхэд чухал түлхэц болно гэдэгт талууд санал нэгдлээ. Бүгд найрамдах Словен улсыг 3 дахь хөрш Европ дахь чухал түншүүдийн нэг гэж бид үздэг бөгөөд манай хоёр орны харилцаа хамтын ажиллагаа хүний эрх хэрэгчлөө хууль дээдлэх ёс зэрэг ардчлалын үнэт зүйлд тулгуурлан өргөжин хөгжиж байна. Энэхүү ажлын үеэр бид Монгол Словени харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэх улс орны хөгжил дэвшил эдийн засгийн өрөөгөөжтэй харилцааг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэхэд чиглэсэн хамтын ажиллагааны талаар дэлгэрэнгүй санал бодлоо солилцлоо. Бидний яриа хэлцээний үр дүнд Монгол Словени хамтарсан тунхаглал, аж үйлчлэлийн салбарт хамтран ажиллах тухай санамж бичиг, оюун салбарт хамтран ажиллах тухай санамж бичиг зэрэгт хоёр тал гар үүсэх зурлаа. Мөн хоёр улсын агарын харилцааны тухай засгийн газрын хоорондын хэлцээрийг ойрын хугацаанд байгуулахар бас эцэслэн тохирцлоо. Эдгээр баримт бичиг нь манай хоёр улсын харилцаа хамтын ажиллагааны цаашдын чиглэл, замын зураглалыг тодорхойлж Хоёр орны харилцааг бүх салбарт бэхжүүлэн хөгжүүлэхэд чухал хөв нэмэр оруулна гэдэгт итгэл төгс байна. Энэхүү төрийн ажил нь хоёр улсын худалдаа эдийн засаг, хөрөнгө оруулалт болон байгаль орчин, зам тээвэр, ажил жуулчлал, боловсролын салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх иргэд хоорондын солилцоог нэмэгдүүлэхэд чухал ачаалт бүтэлтэй ажил болж байна. Мөн хүрээлэн буй орчныг хамгаалах, уур амьсгалын өөрчлөлтөд тэмцэх нь Манай хоёр орны дунд болон урт хугацааны хөгжлийн бодлого, тогтвортой хөгжлийн зорилтуудыг хангах хэрэгжүүлэх, тэргүүлэх зорилтуудын нэг бөгөөд энэ чиглэлд хамтын ажиллагааг өргөжүүлж, тэр мод үндэсний хөдөлгөөний хүрээнд хамтран ажиллах зүйтэй гэж үзлээ. Словен улс 31 жилийн өмнө буюу 1993 оны 2-р сарын 18-ны өдөр Монгол улстай дипломат харилцаа тогтоосон бөгөөд эрхэм хүндэт ерөнхийлөгчийн найрсаг урилгыг хүлээн авч танаа сайхан оронд хүрэлцэн ирсэндээ баяртай байна. Словен улс Монгол улс нэгдмэл олон зориг хүсэл эрмэлзэлтэй. Манай хоёр улс ардчлал, эрх зүйт ёс, хүний эрхийг эрхэмлэн дээдэлдэг. Бид мөн олон талт хамтын ажиллагааг тууштай дэмжиж, эмэгтэйчүүдийн эрх, инх тайван, аюулгүй байдлыг бэхжүүлж, олон улсын хууль дээдлэх, тогтвортой хөгжлийг хангах зэрэг олон улсын харилцааны ижил төстэй бодлогыг хэрэгжүүлдэг. Словен улс ойн аж ахуйн тогтвортой менежментийн чиглэлээр мэдлэг туршлагаа Монгол улстай хуваалцаж байгаадаа баяртай байна. Хөдөө орон нутгийн эмэгтэйчүүдийн чадвархийг бэхжүүлэх төсөл нь Словен улсын дэмжлэгтэйгээр 2-р жилдээ үргэлжилж байна. Төслийн үр дүнд ойн аж ахуйн эрхлэгч эмэгтэйчүүдийн анхны холбоо Монгол байгуулагдлаа. Мөн дэлхийн эмэгтэйчүүдийн чуулгуулзалтыг эх орондоо зохион байгуулж байгааг бид дэмжиж байгаа бөгөөд ерөнхийлөгчийн урилгыг хүлээн авч чуулгуулзалтанд хүндэт зочноор оролцож байгаадаа туйлын баяртай байна. Словен Монгол улс хоорондын худалдаа эдийн засгийн хэмжээ харьцангуй бага боловч төрийн альчлалын үеэр зохиох бизнес форум цаашид өргөжүүлэх, тэлэх, хамтын ажиллагааны шин чиглэлийн үүд хаалгыг нээх чухал боломжийг бүрдүүлж байна. Монгол улс 3-р хөршийн бодлогынхоо хүрээнд Словен улс болон Европын холбооны гишүүн бусад орнтой нэгт хамтран ажиллах хүсэлтэй байгаад талархаж байна. Төрийн тэргүүнээрээ Монгол Словени хамтарсан тунхлал болон аял жуулчлал ойн салбарт хамтарч ажиллах тухай баримтчгүүдэд гарын үсэг зурсныг зарлалаа. Талууд харилцаа хамтын ажиллагаа олон улсын харилцааны харилцан сонирхсан асуудлаар дэлгэрэнгүй санал солилцож, Даян дэлхийн инх тайван доктортой хөгжлийн төлөө хамтын хүч чармайлт гаргаж ажиллахаа нотоллоо.